Та бүхний амар амгалан айлтгая би үндэсний үзэлтэй сэтгүүлч Томч Төлгөн. Хүн төрөлхтний дунд дэнсийн хууль хэдийнэ хэрэгжиж эхлээд байна. Энэ цаг үед бидний улсын өмнө тулгамдсан ямар бэрхшээл байна вэ гэдгээ тунгаах цаг нэгэнт болжээ. Бага боловсролын цөм хөтөлбөрөөр дамжуулан тодорхойгүй ирээдүйд бэлтгэгдсэн зөв Монгол хүнийг бүтээнэ гэх хортой бодлогыг боловсролын салбарт хэрэгжүүлснээс хойш Монгол чанарыг удамшил зүгээсээ гээгдүүлэх хандлага ажиглагдаж эхэллээ. Тодорхойгүй ирээдүй гэдэг колони улсад тулган хэрэгжүүлдэг боловсролын тогтолцоо. Тэгвэл манай улс яг ийм агуулгатай бодлогыг хэрэгжүүлээд 8 жил болж байна. Энэ хооронд Монгол чанарыг өвлөн тээх удамшлын хэлхээ цөөрч буй. Угтаа боловсролын дээд ирэмб нь сэтгэлийн боловсролоор хэмжигдэх учиртай. Сэтгэлийн боловсролыг халж хаях нь үе үеийн боловсролын сайд нарын гардан хариуцсан үүрэг байсаар ирлээ. Тодорхойгүй ирээдүг бага боловсролын цөм хөтөлбөрт нутагшуулсан этгээд өнөөдөр Арчилсан намын даргаар ажиллаж байна. Монгол улсыг ирээдүгүү болгох бодлогын хэрэгжилтийг хариуцсан эрх мэдэлтнүүд нийгмийг эрүүлжүүлэх цэцэрлэгийг зурагтын өмнө ярьсаар сууна. За гэвч энэ нийгэм цэвэршийн уртад бид ямар язгуур өгөгдөлтөй үндэстэн бэ гэдгээ бодох хэрэгцээ бий. Ингэснээр сая мөлхөгчдийн ялгааг харах боломж бүрдэх юм. Зөв Монгол хүн гэсэн ойлголтыг бага боловсролын цөм хөтөлбөрийн хүрээнд ард түмний тархинд хоногшуулсан байдаг. Уг чанартаа зөв Монгол хүмүүс хэмээх нь буруу Монгол хүн гэсэн сөрөгцсөн утгыг эрхгүй сануулна. Гэтэл хэдэн мянган жилийг нүүдэлн туулж явахдаа байгаль дэлхийдээ зохирч, уясж амьдарч ирсэн нүүдэлчдийн ухамсарын хөгжлийн явцад буруу Монгол хүн гэсэн ухаан огт суугаагүй. Тэд зөв байсаар л ирсэн, байх ч болно гэдгээ байгальтай байгуулсан амьдрахын ухааны гэрээндээ ягштал суулгаж өгсөн харагдана. Чухамдаа үүнийг эвдэн сүйтгэх ажиллагааг 2012-оос 2016 оны хоорондох засгийн газрын танхимын бүрэлдэхүүн амжилттай хэрэгжүүлсэн байгаа юм. Улмаар ухамсарын доголдлын бөөм үндэстэн дотор үүсч өнөөдөр сэтгэлгүй хүн дүрстүүдийн бүхэл бүтэн үе нийгэм төлөвшин бий болоод байна. Энэ бол Монгол улсын ирээдүйд аюул занал хийлж үзэгдлээ. Тиймээс улс орны ирээдүй хойчийн тархи зүрхийг чиглүүлэх үүрэгтэй боловсролын салбар болоос системийн дэг журам эмх цэгц болдог жанцантай. Ерөөс хүний боловсролд тэр тусмаа Монгол үндэсний боловсролын суурьд юу чухаг вэ гэдгийг Хөдөлмөрийн Баатар Төдөө Агсанбээр нэгэнтээ тодорхойлсон нь бий. Түүний тодорхойлсноор хүнд дуун ухаан, тоон ухаан хоёр л эрхэм чухал. Дуун ухаан гэдэг нь их хэл бөгөөд хурц тод ярьж, яруу сайхан найрлага, үгийн баялаг сантаа бичиж сургахыг захисан хэрэгэ. Хүн цаг үргэлж хэлээрээ сэтгэж, уншиж, сонсож, харж, бүр үнэрлэж мэдэрч явдаг дуун ухаанд насан туршдаа суралцах боломжтой. Нөгөөгийнх нь хувьд харин тийм биш. Бүр эсэргээрээ тоон ухаан нь насан багадаа хичээн чармааж явахгүй бол хожим яагаад ч нөхөж чадахгүй юм. Сэтгэлгээний ертөнцийн нарийн дэг журам эмх цэгцэд багаасаа суралцахгүй нэгэн түүнийг нас явсан хойноо олж авна гэдг нь мөрөөдлийн гарц цаг хугацааны алуурал болох юм. Нэрт сэтгэгч үндэстний оюуны их ундрах судран болсон Төдөө Агсны хүнээр хүн хийх ухааныг боловсролын салбарт онцгойлон бичсэн дүгнэлт нь энэ юм. Монгол хүн болохын суурь өгөгдөлд өнөөхөл их хэл бичигдэж байгааг сая та бүхэн сонирцсон бидсэн. Эмгэнэлтэнд бид их хэлээ гадуурхан их хэлээрээ ярихаас төвөгшөх хандлагатай боловсролын тогтолцоог улам бүр батжуулсаар байна. Үүнийг энэ цаг үед салбар хариуцсан ажиллаж байгаа сайд нь хүртэл гаргууд гүйцэтгэж буй. За 2025 оноос бид улс даяараа хос бичигтэн болж төрийн үйл хэргийн албан бичиг хөтлөлтийг Монгол бичгээр хавсарган хөтлөж эхлэх хуулийн заалт хэрэгжиж эхэлх юм. Үүний бэлтгэл хангаж байгаа нэртэй багш нарын Монгол бичгийн мэргэжлийг дээшлүүлэх сургалтыг бүгд найрамдахтад ард улсын харьяа Өвөр Монголын өөртөө зас хорны Хөх хотод сургах сургалтыг өнгөрөгч 2023 онд зарлан хэрэгжүүлсэн байдаг. Энэ хөтөлбөр чухам хэдэн удаагийн давтамжтай хийгээд хичнээн удаа болоод өнгөрсөн. За хичнээн багш хамрагдсныг хэлж мэдэхгүй. Лавтай 2023 онд ерөнхий боловсролын сургуульд Монгол хэл бичгийн хичээл зааж байгаа 50 багшийг мэргэжил дээшлүүлэх сургалтанд хамруулсан байгаа юм. Тусгаар тогтносон Монгол улсын төрийн албан ёсны хэл болох монгол хэл. Түүний дараа бичгийн ариун их өв соёлын үлдэц болсон монгол бичгээ хэл залгаа орших хөрш орондоо дээд шатны төвшөнд мэргэшүүлж ирнэ гэдэг бол боловсролын салбарын эмгэнэл. За боловсролын салбараар дамжуулан чухам аль улсын хин гэгч иргэнийг бүтээх гээд байгаа юм бэ гэдэг хэтийн зорилго маань тодорхойгүй ирээдүйд хэмээн хараалж байхад за Монгол улсад ирээдүй гэж үгүйтэй адилхан. Нийгмийн скетний бүлэг гэгдэх багш сурган хүмүүжүүлэгчд нь их хэлэндээ хандах хандлага нь ийм байхад тухайн багшаас эрдэм мэдлэг сонсож суугаа хүүхэд багшуудын хандлага ямар байх нь ойлгомжтой байсан.
Тэгэхээр монголчууд хүнээр хүн хийх гэдэг энэ ухааныг эрт идүүгээ цагаасаа хэрхэн яаж авч ирж байсан бэ? За энэ дээр монгол үг хэллэг, монгол их хэлний мэдлэг өөрөө ямар хувь нэмэртэй байсан бэ? Энэ талын ажиглалт дүгнэлтүүд судар ном, сургаал, бэлгүүдээс хэрхэн харагддаг вэ? Манай Монголын түүхийг 100 мянган жилийн түүхтэй байна гэж үздэг байгаа юм л да. Тэгээд энэ талаар эрдэмтэн профессорууд бас судалгаагаа хийгээд номоо бичиж байгаа юм байлээ. Тэгэхээр бид нар энэ Манж хятадын дарлалын үе дараа нь социализмын зөвлөлт холбоот улсын коммунист нам тийм ээ эднэрийн нөлөөндор олон зуун жил явснаас болоод бид бүхэн энэ Монгол ухаан, Монгол уламжлалаасаа бүр холдчихжээ. За тэгээд дараа нь энэ 90 онд нөгөө арчилсан хувьсгал гарлаа гэснээс хойш гинт тийм хүлээсэнд байсан хүмүүс сад тавьж тийм ээ. Нэг талаасаа тэр сайн хүмүүсийн гадагшаа явах боломжийг олгоод ингээд явцсан байгаа боловч нөгөө талаасаа бүхэл бүтэн үе өнөөдрийн энэ 30 настангууд маань бүр уламжлалаасаа холтцсон байна. Энэ нөгөө талаасаа энэ төрийн 30 гаруй жил энэ төрийн бодлого маш буруу явснаас болоод өнөөдөр монгол хэлээ мартцсан, монгол хэлээрээ төгс сайхан ярьдаг, алдаагүй аялгүйгоо сайхнаар найруулж бичдэг хүмүүсийн тоо улам бүр багасчихжээ. Энээс болоод нөгөө хүн хэл альва үндэстэн оршин тогтнох нэг тулгуур үндэс нь хэл нь байдаг байхгүй юу? Гэтэл бид нар энэ олон 100 мянган жилийн түүхтэй гэдэг энэ сайхан монгол хэл, монгол уламжлалаасаа холдсон учраас өнөөдөр ерөөсөө энэ улс орн бүр уруудаад бүр сүрлийн ирмэгт ирсэн байна л да. Үүнийг юу илчлээд байна вэ гэхээр энэ 2006 онд эрдэмтэн зохиолч сэтгүүлч Цэгмэдийн Нацагдорж гэдэг хүн маань тулгар төл байгуулагдсны 800 жилийн ойд зориулаад Их эзэн Чингис хааны сургаалын товчон, зарилгын товчон гэд ийм хөлөгөн шастрыг бүтээсэн байна л да. Дээжлэн томилж бүтээсэн шүү. Зохиогоогүй. Тэгээ тэр хүн яасан бэ гэхээр Орос, Манж, Хятад, Төвд, Англи, Франц, Герман, Араб хэл дээрх Их эзэн Чингис хаантай холбогдлолтой 300 гаруй бүтээлийг судлаад тэндээс дээжлээд томилоод гаргачих. Зүрх юугаар дүүрэн ам түүгээр ярина гэдэгчлэн зүрх сэтгэлдээ их хэл соёлоо багтаагаагүй. Их хэлээ зүрхний гүн угаас хайрлан дээдлэх хүмүүжил үгүй гадаад хэлтнүүдийн балгаар их хэл булангартаж байгаа нь үнэн. Чихний чимэг болсон аялгүй сайхан монгол хэл, чин зоригт өвөг дээдсийн өв их эрдэн химэн, эренчимбээр зүгээр нэг тэрлээгүй болов. Түүний монгол хэл химээсэн шүлгийн эхний энхэн хоёр мөртөд буурал түүхийн үнэн мэдрэгддэг. Ингэж тунгааваас монгол хэлэнд өвөг дээдсийн ертөнцийг таньсан ухаан, ухамсарын хөгжлийн дархлаа нь тээгдэж явдаг учиртай. Оюунаас оюунд дамжин өвлөгдөх өв соёл гэж бий. Түүний баларшгүй өв бол их хэл билээ. Бүгд найрамдахад ард улсад их хэлнийхээ мэрэгчлэнүүдийг мэрэгшүүлдэг болсон цагаас оюун санааны тусгаар тогтнолоо бид хэдийнэ бусдын эрхшээд алдчихсан байна хэмээн харахаас гарах гарцгүй нөхцлүүд бүрдсээр л байна. Сургаалт бол юу гэж байна гэхээр эцгээс үүдээд эхээс төрөөд энэ орчлонд хүн болсон бол хүмүүн болох ёстой гэж байна. Хүмүүн болохын тулд яах ёстой вэ гэхээр эрхэм ёсонд суралцах ёстой гэж байна. Тэгээд тэр нь эрхэм ёс гэдэг чинь өөрөөр хэлбэл асар том ойлголт. Зөвхөн хүмүүсийн хувийн соёл төдийгүй тийм ээ хүн хоорондын харьцаа, эцэг их хүүхдийн харьцаа, эгч ахын харьцаа, эмээ өвөөгийн харьцаа, энэ нийгэмтэйгээ харилцах харилцаа гэд олон харилцаануудад энэ эрхэм ёсонд багаас нь ахуулаад сургачихсан байна. Тийм учраас бид нар цөөхүүлээ мөртлөө
дэлхийг төвшөтгөөд амар амгаланг тохинуулж исэн байна. Үүнийг юу илчилж байна гэхээр хэдий цөөхүүлээ байсан ч гэсэн монголчууд бол маш төгс боловсрсон хүмүүс байсан юм байна. Тэгээд одоо эр хүн бие эдээр чимснээс эрдмээр чимэхтэр эхнэр хүмүүн бие эрдэнсээр чимснээс эрхэм ёсоор чимэх дээр гэжсэн байна. Тэгэхээр энэ юу гэсэн бэ гэхээр эрэгтэй хүүхдийг бол заавалчгүй эрдэм номонд сургаж явах хэрэгтэй байсан юм байна, тийм ээ. Ингэж юм л да, хүмүүн хэдвээ сэцэн төрөвч сурхаас ангид мэрэгэн үл болмоо гэж, тийм ээ. Хөвөн хэдвээ шил сайтаж эрхэм ёсон үгүй бол хүмүүн эс болмоо гэж. Эхлээд хүн болчдөг юм байна. Тэгээ хүмүүн болгохын тулд болохоор тэр эрхэм ёсонд сургад юм байна. Эхлэл гэдэг бол тухайн хүнийхээ эдис бүхэнд авиа зүй, долгион, эрчис энергиээр дамжуулан мэдээллийн асар удам орон зайг дүүргэдэг. Энэ орон зай хүн хэмээгч бодгалын сэтгэл гэгч эзнийг бүрдүүлэн бий болгож байна. Энэ сэтгэл ямар мэдээллийн эрчмээр дүүрнэ, тэр хүрээний бие хүний хүмүүжил, төлөвшил хамааралтай болж таарч байгаа юм. Бид мөнхөд үргэлжлэх өвгдийн мөнх оюуныг тээж байгаа цогцос гэдгээ ухамсарлах хэрэгтэй. Мөнх бусыг танин гэгэрх нь хүмүүний амьдралын зовлонгуйн гэгч жаргал болгон хувиргах хүчин зүйл ихтэй. Чухамхүү үеийн үрээ танин барихаас түмэн тустай үйлс бүтээлийн ундраг оргилгон дамжиггүй. Гэтэл үйлээ таниж үүргээ ухамсарлах нь хичнээн билээ. Нийгэм цаг үеийн бүдчийн дунд хүмүүс бие сэтгэлийн тэнцвэрээ хадгалж чадахгүй болтлоо туйлдж ядарч байна. Тиймээс л тэд өвчин зовлонгийн араас өдөр хоногоо золиослон баяр жаргалангийн орныг умарцсан байна. Сэтгэл зүйн өвчлөлийг сэтгэл засалчдын тайлбарлах өнцгөөс нь ажиглаваас хар бараан мэдээллийн эрчим түүнийг илэрхийлэн ойлголт болгон түгэж байгаа үг хэллээс ихээхэн хамаатай байх нь хэлбэхэ. Эндээс монгол хэл бол гагц харилцааны хэрэглүүр бус. ертөнцийн жам ёсны ухаарлыг өөртөө шингээсэн асар их шалгарал, ялгарлын үндсэн дээр сая цолгорч үлдсэн нүүдэлчдийн оюуны үг болж байгаа юм. Монгол улсын өв уламжлалд боловсролыг хэдэн үе шатад хувааж авч үзсэн байдгийг. Ер нь бид боловсрохын тулд хичнээн дамжлагуудыг дамжиж өнөөдрийн юм уу магадгүй 800 жилийн өмнөх монголчууд гэдэг энэ үндэснийг бий болгох оюун санааны нэг юм дархлааг үүсгэсэн байдгүй. За Монгол энэ эрдэм мэдлэг ухаанд бол хүнийг хүн байлгах гэдэг бол ерөөсөө төрсэн цагаас нь эхлээд тий ээж аав хүүхэд төрөхөд анх тэр хүүхдийг гэрийн нөхцөлд өсгдөг тий. Тэгэхээр энэ гэрийн нөхцөлд хүмүүжиж байгаа хүмүүжил маань тухайн хүнийг аа бол эр зориг дайчин байх гэдэг энэ эрдмүүдийг заадаг байх нь л да. Ялангуяа за ээж болохоор нөгөө зөөлөн байх, уян байх, тэгээд гэрийн доторх үйлүүдийг хийх гих мэтлэн энэ бол боловсролын гэрээр олгож байгаа хүмүүжил байжээ. За улс орны хэмжээнд аваад үзэх юм бол боловсролыг бол тэр эрдэм мэдлэгийг авсан хүмүүсийг 5 түвшинд ангилдаг гэсэн. 5 түвшинд хувааж үздэг гэсэн. За хамгийн бага түвшин гэдэг юм уу? Ер нь бол дундаж түвшин гэж нэрлэдэг. Энэ болохоор эргүүн боловсрол, эргүүн гэдэг энэ түвшинд. Тэгэхээр эргүүн гэдэг үг маань өөрөө бас санаа юм утгатай байгаа. Эр гэдэг нь болохоор туулах чадвартай буюу аливаа зүйлийг амьдралаа авч явахад тууллыг хийж чаддаг. Аливаа асуудыг шийдэж чаддаг хүн гэсэн. Гүн гэдэг маань болохоор мэдлэгийн ойлголт явж байгаа. Тэгэхээр мэдлэг нь өөрөө гүн бат. Тэгээ гүн бат мэдлэгтэй хүн гэдэг бол аливаа зүйлийг туулаад өөрөө ингэж хийгээ явчих тийм бүрэн чадварыг олцсон байдаг юм. Тийм учраас тэр гэрийн нөхцөлд үүссэн аав ээжээс авсан хүмүүжил маань өөрөө хүнийг тийм эргүүн түвшин рүү оруулахад бас тусалдаг юм байжээ. За дараагийнх нь болохоор дэмч гэж ойлголт байна. Боловсролын түвшингээр ярих юм бол. За тэгэхээр дэмч гэж ойлголт маань өөрөө орон зайдаа эзэн байх гэдэг бол цаг үр орон зайд эзэн байх гэсэн ойлголт. Тэгэхээр дэмч гэдэг бол тухайн өрх гэр бүл арай том нь бол овог, отог, шангас гэж ойлголт байсан. Тэгэхээр манайхаар бол сум, хороо, баг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийг нэгсэнд оюун санааны хувьд багшлаж, зааж, өөрөө яах нь мөрлөж буюу өвөлдөж хийдэг. Монголчуудын арга ухаан бол дандаа өөрөө урт нь гараад зааж өгдөг юм арга ухаан байсан байна. За дараагийн түвшинд нь болохоор илч гэж түвшин байна. Илч гэж.
элч гэдэг маань өөрөө улсыг хураагч, улсыг төлөөлөгч, одоогийнхоор бол элчин сайд гэсэн утгатай байна. Тэгэхээр оюун санааны түвшинд, боловсролын түвшинд бол энэ нэлээд өндөр түвшин байна шүү дээ. Улсыг төлөөлж, улсын үйл ажиллагааг яах нь бусад оронтой харилцаа ихтэй сурталчилдаг юм төлөв байна. Тэгэхээр энэ хүмүүс бол боловсролын хувьд нэлээд өндөр түвшинд буюу улс орны тэр бүтэц зохион байгуулалт, төрийн онолууд, одоо үзэл баримтлал философиг маш сайн өөртөө суулгаж авсан ийм одоо хүмүүс байх нэ. За дээр нь болохоор хангууд буюу ноёд гэсэн ойлголт байдаг, хан гэдэг. Тэгэхээр бидний одоо өнөөдрийн одоо удирдагч гэдэг юм уу хаан гэж ярьдаг ойлголтоос энэ бол оюун санааны үед их өөр ойлголт байгаа. Төрийн 10 онолыг мэддэг, төрийн бүтэц зохион байгуулалтыг одоо язгуураарсан буюу онолын үндэстэйгээр авч явдаг энэ философиг бүр багаасаа сурцсан байгаа ийм хүмүүсийг хэлж байгаа. Тэгээд ингээ хэлэхээр оюун санааны түвшинд одоо ийм төвшингүүд байдаг учраас энэ нь өөрөө цаанаа боловсрол болоод явчихдаг байна. Саяын таны дурдсан эдгээр одоо шат дамжлагууд, боловсролын өөр төвшингүүд те хүний тухайн одоо Монгол гэдэг хүний сэтгэлийн боловсролын төвшөндөө хэрхэн ямар ялгаатай байсан. За дэлхийчлэх боловсрал, дэлхийчлэх энэ эрдмийг эзэмшихийн тулд одоо бүгдийг эн тэнцүү адилгүй гэдгийг хүлээн зөвшөөрөх гэдэг юм уу. Өөрөөр хэлбэл асар их өндөр түвшинд гэгэрсэн тэр хэмжээнд сэтгэл зүйн боловсрал өндөр байх ийм шаардлага бол одоогийн өнцгөөс харахад бол нэхэгдэх бах л да. Тэгэхээр яг тухайн үедээ сэтгэл санаа гэдэг зүйлтэйгээ эдгээр боловсролууд мөн чанартайгаа хэрхэн яаж уялдаж байсан. Тэгэхээр нөгөө хувь хүний зүгээс аваад үзэх юм бол Куин 9 зүгээр өөрийгөө удирдах. Одоо нэгсэндээ Куин 9 зүү гэдэг талбар руу өөрийгөө одоо аваачиж боловсруулдаг гэсэн байна. Тэгэхээр Куин 9 зүү гэдэг тэр 9 одоо ийм төрлийн гэдэг юм уу 9 ийм цогц ойлголт явж байгаа энэ ардтал дээр. За хамгийн эхлээд нөгөө түрүүний ярьсан ир гэдэг ойлголт ир. За тэгэхээр ер нь бол тэр маань өөрөө ингээд туулах чадвар юм байна. Тэгэхээр энэ Монгол хүний ир гэдэг юм өнөөдөр бол мохцсон баг. Бид. Тэр ир гэдэг ойлголт маань өөрөө бидний тэр яс цуснд генээр дамжиж байгаа хөх толбыг хэлээд байгаа. Хөх толб. Тэгэхээр тэмцэл дунд тэнгэр болох заяатай хөх толб гэж нэрлэдэг. Хоёрдугаарт нь болохоор ир буюу удамшил зохистой гэсэн үг байдаг. Тэгэхээр бидний тэр энерги ухамсар одоо сэтгэл санаа тэр үйл хөдөлгөөн өдөр тутмын зан заншил маань өөрөө цаанаа яах нь удамшил зохистой энергийг авдаг. За дараагийнх нь болохоор дөрөө гэж байна. Дөрөө буюу авьяас урдуу гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг бид нэр hard skill, soft skill гэдэг сүүлийн үед их ярьдаг болсон тий. Одоо нөгөө зөөлөн ур чадвар, хатуу ур чадвар гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ дөрөө буюу ур чадвар гэдэг маань өөрөө юу хэлээд юм гэхээр аливаа асуудлыг шийдэхэд яг зөв гарц гаргалгаагаар нь яаж шийдэж чадчих байгаа юм бэ? Одоо хоёр хүн ингээд хоорондоо яриллаа гэхэд хоёуланд нь ашигтайгаар буюу зөв байхаар яаж тэрийг одоо зохицуулж чадчих байгаа юм гэдэг ойлголт хэрэгжиж байгаа. Энийг зөв ингээд ойлгоод тэгэхээр энэ өнөөдрийн нийгэмд бол одоо буруутан одоо гимтэн гэдэг юм уу тийм ойлголт бас яригдахгүй байх боломжтой байна. За дараагийн нэг ойлголт нь болохоор инээ буюу эв нэгдэл гэдэг ойлголт байдаг. Эв нэгдэл. Тэр монголчууд нөгөө эвтэй байхдаа хүчтэй байсан. Одоо бид нэр эвлэж нэгдэж чадхаа болцсон. Яагаад эвлэж нэгдэж чадхаа болсон бэ гэхээр бидний оюун санаа маань өөр төвшөнд очсон. За тэгэхээр нөгөө эргээ боловсролуугаа орохоор яаж ийн. За аав нь одоо Оросд тий гадаадад бид дээр үед чи Оросд боловсрол эзэмсдэгсэн шүү дээ. Аав ээж нь Оросд боловсрол эзэмссэн. Орш школтой гэж бид нар ярьдаг тий. Гэтэл хүүхдүүдээ болохоор яаж ийн. Герман ч юм уу, Солонгос ч юм уу, Япон ч юм уу ийм боловсролыг эзэмшүүлчихэж байгаа. Тэгээ нөгөө Монгол боловсролоо бид нар алдцсан. Гэтэл өвөг дээдсийн маань язгуурын үндэс зүйлийн мэдлэг философи онол гэдэг бол жамын дагуу ертөнцийн хуулийн мөн чанарыг агуулсан мэдлэг байна. Тэгэхээр энэ нөгөө бидний энэ онол буюу одоо ингээд салбарын мэдлгүүдийг бид нэр одоо мэдлэгж аваад байгаа байхгүй юу. Гэтэл энэ маань бол яг тэр их Монгол улсын үед бол салбарын мэдлэг бол мэдлэг биш. Зөвхөн амин зуулга агуулсан хэрэглэхээ явах нь шүү дээ. Тэгтэл бидний мэдлэг бол тэр бүх хүнд таарсан мэдлэг хэлээд байгаа байхгүй. Нөгөө тэр удамшил зохистой эрчмийг авдаг, оюун санааны хувьд өвчин дэвшээдэг энэ мэдлгүүдийг хэлж байгаа. Ингэнгүүт энэ дээр маш том юм онлууд өгдөг. Тэгэхээр бэлгээ гэдгийн цааталт мэдүүл зохио буюу мэдлэг тэр өв боломжлын маань ёс заншлын маань мэдлэг орчиж байгаа. За дараагийн нэг ойлголт нь болохоор зан Куин зөв гэж байдаг. Зан өдөр тутмын дадал гэсэн үг. Тэгэнгүүт бидний тэр зам буюу өдөр тутмын дадлаар хүнийг одоо дүгнж болдог байхгүй. За өглөө хэдэн цагт босч байгаа, орой хэдэд унтаж байгаа. Ямар ажлыг хийдгийг, энэ ажлууд нь зөв юм уу, буруу юм уу? Харилцаагаа яаж хийдгийг гих мэтлэгээр тухайн хүнийг одоо тэргээр шинжиж бас болдог.
За дараа нь болохоор зөн буюу улсаа удирдах буюу одоо нэгсэндээ улс төрийн ур чадвар гэж нэрлэдэг чадвар байдаг. Тэгэхээр би түрүү хэлсэн тийм монголчууд бол удирдагч, манлайлагч ард түмэн гэсэн. Тэгэхээр ер нь бол өвөг дээдсийн маань эрдэм ухаан тэр одоо их Монгол улсыг үүсгэсэн байгаа үед ямар язгуурын философи онолтой юм бэ? Түрүү бид нар яаж удирдах гэсэн. Төрийнхөө тогтолцоог үүсгэх одоо тэр удирдахын манлайлагч нар нь ямар одоо эрдэм ухаан философиг өөрсөндөө агуулсан байсан юм бэ? Таньж мэдсэн байсан юм бэ? Биендээ яаж суулгасан байсан юм бэ? Тэрийг яаж үйлдэл болгож гаргаж ирсэн бэ гэдэг л бол бидний одоо яах нь таньж мэдэх ёстой. Энэ эрдэм мэдлэг боловсрал байх нэ. Монгол хэл соёлд эргээр хандах тухай харьцсан сэтгэлгээг мөн л бага боловсролын цөм хөтөлбөрөөр өөрөмшүүлсэн байдаг. Уул шугамдаа монгол хүн төрлөх их хэлдээ сөрөг хандах тухай ухамсар байх үндэсгүй. Наандаж 12 мянган жилийн нүүдэлчдийн түүхийн улбаа байгааг Бисүд Эрдэнэгуй өөрийн бүтээлүүдэд бичиж сануулсаар байгаа нь үнэн бол тэр хэрээний уртнаас монгол хэлний язгуурт бий гэсэн үг. Ийм учраас наандаж 12 мянган жил яг энэ аялахтаа язгуур монгол хэлээрээ ярьж харилцаж байсан монгол хэмээх үндэстний удамшилт хэлний тухай мэдээлэл яс цусны оломдлогоор бүрэлдсэн өчүүхэн үр садад өвлөгдөх учиртай. Яагаад гэвэл сүнс өөрөө мэдээлэл энерги, үүнийг физикийн шинжилгээ ухааны эрдэмтэд ч нотлосоор байна. Тэгвэл сүнс мэдээлэл энерги нь үнэн бол их хэлч өөрөө авиа зүгээр дамжсан энергийн нэг хэлбэр юм. Энэ авиа зүүн хураамж сүнсэн биенээс сүнсэн биед дээр дурдсан сэтгэл зүйн төлөв байдлыг бий болгон махан цогцост оршоод эндээс та бидний яриад байгаа үеийн үр ураг удам дамжсан оюуны мэдээллийн сан мөн хараалж атга лусын хорлол гэгшлэнгийн далд ертөнцийн төлөв тайллууд буухан зүй тогтлоо. Чухамхүү ингэжл энергиэс энерги хооронд өртөөчж байгаа их хэлний мэдээлэл нь бидний салшгүй нэг хэсэг байх учиртай. Тиймээс л төрлөх их хэл хэмээн тодруулдгийн учир юм. За ийм байхад төрлөх их хэлэндээ эргээр хандах тухай логик нь харьжуулах гэсэн гадны технологи гэдэг нь илэрхий харагдана. Тэгэхээр бид нэгэн цагт дэлхийн хүн төрөлхтнийг дэлхийчилж явж байсан ийм том их хэлний соёл боловсралтай ард түмэн байна. Тэгэхээр энэ том соёл өөрөө энэ цагт яагаад ингэтлээ дороотон гундаж байна вэ? За үүний шалтгаан нөхцөлийг засахын тулд бид залуучуудынхаа мэдлэг боловсрал дээр их хэлний соёл хэрэглэн дээр нь хэрхэн яаж анхаарч ирвэл зохилтой байна уу? Одоо манад өнөөдөр бас нэг буруу юм яваад байна. Юу гэхлээр харийг дуурайгаад харийн одоо Монголын хөрсөнд буухгүй нөгөө талаасаа маш махан орчуулгатай гэж ярьдаг штеп. Тийм орчуулгаар хийсэн юмар ингээд 30 жилийн хүмүүсийг сургаж хүмүүжүүлэх гээд оролдчихлоо л доо. Гэтэл их эзэн Чингис хаан маань харийг даган дуурайвал хөх Монгол гутмой хахаж цацтлаа баяжвал хамаг олон жигшмүү гэсэн байна. Тийм ээ. Энэ юу хэлээд байна гэхээр одоо хүмүүс маань бид нар бол гадны юмыг дуурайгаад хэрэггүй. Тэргүй энэ одоо энэ чинь 100 мянган жил гэж яригадаад байна шүү дээ. Тийм ээ. Ийм олон жил явцсан юм чинь таны, миний, та бидний энэ генэнд цусаар хадгалагдаад ингээд үеэс үедээ ингээд уламжлагдаад ирсэн байгаа байхгүй юу? Гэтэл эний чинь нөгөө хүүхдүүдэд өгөх гэхээр тийм гүйцэд хүрэхгүй байна. Нэгдүгээрт монгол хэлээ маш төгс олгомоор байна. Энэ монгол хэлний багш нарыг дахин сургах хэрэгтэй байна. Нөгөө талаасаа та бид бас анзаарах хэрэгтэй байна. Сонор соримжтой байх хэрэгтэй байна. Юу гэхлээр аливаа үндэстнийг устгах бодлого тэр улсын хэл рүү дайрдаг юм байна. Тэр хүн хүмүүсийнх нь одоо хүн зон олных нь бахархал бишрэл рүү халддаг юм байна, тийм ээ. Түүх дурсгалынх нь бүтээл болоод барилга байшин руу бас халддаг юм байна. Тэгэхээр өнөөдөр энэ 30 гаруй жилд ийм юм явчлаа л да. Тэгэхээр өнөөдөр бид нарын зорилго юу гэхээр бид нар бас яг өвөө эмээ ээж аваасаа ямар улс хүлээн авсан бэлээ. Яг тийм улсыг л бид нар өнөөдөр өөр хүүхдэд үлдээх ёстой. Энэ бол нөгөө хүн төрөлхтний чинь хөгжлийн зам ёс юм аа, тийм ээ. Энэ замыг хэн ч эвдэх ёсгүй.
Магад 13 дугаар зууны үеийн Их Монгол бүрний дэлхийг амаржуулсан гавьяаны нууц нь Их Монгол хэлэнд байхыг үүсэх аргагүй. Учир нь монгол хэлний бэлэг зүй тэрчгтээ мөнх тэнгэрийн сүр хүчийг багтаасан байдаг. Эндээс дээд ирэмбийн өгөгдөл бүхий хэлний соёлыг монголчууд газар дэлхийд хөгжүүлсэн байж болох нэг гаргалгаа гарч ирж бай. За мөнх тэнгэр химээхээр гагц бөө хүнээр төсөөлөх нь өрөөсгөл бөөзөн ухаан химээсэн судрын том яллоор мөнх тэнгэр нь ертөнц өөрөө юм. Нэгэн цул ертөнцийн дор нижгээд улс гүрнүүд өвөр зууртаа эмхлэгдэн цэгцлэгдэж чадахгүй суусаар байна. За гагцхүү монгол хэлээр ярьдаг монгол үндэстэн их дэлхийг түүхийн тавцнаа амаржуулж явсан гавьяа бий. Бус бусдын байлдан дагуулал эзлэн түрэмгийлэл дор харгислал хүчирхийлэл цусан далай болж байна. Гэвч үүнтэй зэрэгцүүлэн харьцуулбаас монголчуудын үйлсэн дээдсээс өгүүлэх нь ертөнцийн том явуулж таарч байгаа юм. 5 тусгаар тогтнолын манаанд хэн зогсох ёстой вэ гэвэл монгол хүн та өөрөө. Оюун санаа бол дээд тусгаар тогтнол. Үүнийгээ бид гагцхүү хэлээрээ дамжуулан бодиттой илрэл болох боломжтой байдгийг. Өнөөдрийн байдлаар оюун санаагаараа бүрэн эзлэгдчихээгүй байгаа тул Монгол оршин тогтнож бай. Оюун санаа бүрэн эзлэгдээгүй байгаагийн шалтгаан нь монгол хэл. Монгол хэлийг харьцуулах, аль нэгэн улсаас суралцуулах зэрэг хүний эрхлийн өнцгөөс тусгаар тогтносон Монгол улсын хувь заяанд хандмааргүй байна. Дээд оюунтан мэрэгдийн дээдлэн бүтээж өвлүүлсэн их хэл соёлдоо хичнээн зүтгэж байгаа монгол хүмүүн таныг мөнх тэнгэр эвээх болтугай. Өгүүлдэл дүн шинжилгээний нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчдэнд баярлалаа.